Сайн байцгаана уу? Та бүхэн Монгол түмнийхээ их баярыг өөдөр сэтгэлээр угтацгааж байна уу? Америк нэгдсэн улс дахь Монгол телевиз 7 хоног тутмын нэвтрүүлгээ үзүүлэхэд бэлэн боллоо. Энэ өдрүүдэд Америк нэгдсэн улсад ерөнхийлөгчийн өдөр тохиож байна. Америкчууд анхны ерөнхийлөгч Жорж Вашингтон болон 16 дугаар ерөнхийлөгч Авраам Линкольн нарын төрсөн өдрийг үндэсний баяр болгон тэмдэглэдэг уламжлалтай. Жорж Вашингтон 1732 оны 2 дугаар сарын 22-нд, Авраам Линкольн 1809 оны 2 дугаар сарын 12-нд төрсөн байдаг. Энэ өдөр Вашингтон хотод том хэмжээний парад болж Америк нэгдсэн улсын түүхтэй холбоотой дурсгалын зүйлс зардаг нь жуулчдыг ихээхэн татдаг юм. Hi, my name is Connie and today I'm going to be talking about President's Day. So President's Day is a federal holiday and celebrates George Washington and Abraham Lincoln's successes. It's also known as Washington and Lincoln's birthdays. It's usually celebrated on the third Monday of February. So George Washington was born on February 22nd, 1732 and grew up on his father's tobacco plantation in Virginia. He served in the French and Indian War and was commander-in-chief during the American Revolution. Finally, when the British surrendered, George Washington became president in 1789. He was the first president of the United States of America. Abraham Lincoln was born on February 12, 1809 and was the U.S.'s 16th president. He guided the country through the Civil War, which was between the United States of America and Confederate States of America. And he established the constitutional amendment to end all slavery in the United States. Unfortunately, he was shot in 1865. Only 5 days later, the Confederacy surrendered. So as you can see, George Washington and Abraham Lincoln were major parts of U.S. history. There's monuments all over the U.S. celebrating the two. For example, there's Mount Rushmore, which is located in South Dakota. On Mount Rushmore, there are 4 presidents' faces carved into the mountains: Roosevelt, Jefferson, Washington, and Lincoln's faces. Also in Washington, D.C., there's a 555 feet high monument that celebrates George Washington's success. President's Day is a community celebration and many parades happen. It is a public holiday where many sales also happen. So thank you for watching and I hope you guys have a good President's Day. Дэлхийгээр тархан суугаа монголчуудын зар мэдээ мэдээллийн нэгдсэн төв orlo.com. Цагаан сар бол удам судар ураг төрлөө мэдлцэх, төрч ёс түүх уламжлалаа эрхэмлэх, эвийг дээдлэх, байгаль дэлхийгээ шүтэн зохицуулдах гүн утга агуулсан баяр юм. Энэ өдөрт зориулсан ёс заншлын тухай та бүхэн таалан үзэж байгаа гэдэгт итгэлтэй байна. Цагаан сар төрийн ёсны их баяр байсан түүхээс. Лам бурхан битүүнд айл бүрийн гэрийг эргэж сайн сайхныг авчирдаг бөгөөд гэр дээр тавьсан цас мөс нь лам бурханы хөлгийн ундаа хэмээн үздэг. Гэтэл лам бурханд шулам саадуулж түүний унааны хөлийг нь гимтээсэн тул шулмын унааны хөлийг багс хугалж гэртээ оруулахгүй хэмээгээд зүүн хатавчандаа өргөс тарганыг тавьдаг. Нар жаргаад од төгөж эхлэхэд битүүлэг эхэлж явах ёстой. Ирсэн зочдоо ах дүүстэй цагаалга гэж цагаан эдэгээр хийсэн айрыг, өрөн, сүү, ааруул амсуулдаг ёстой. Ингээд битүүлэгэн дээр цагаан сарын шиний нэг өглөө Монгол ёсоор гэрийн завар үргэж, өрийн хуурын
их шиг аялал сонсдог. Шагаан нааддаг. Тэр алаг мэлхүүрэн морь уралдуулан дөрвөн бэрх орхиж аз хямраа шалгадаг ийм үндэсний тоглоомод энэ битүүний ороо явагддаг юм аа. Битүүлгийн нэг ёс нь бол 108 шагаагаар алаг мэлхий өрж, шоо орхин шооныхоо нүхээр мэлхийний шагаанаас авч хэн олон шагаа төрүүлж авсан нь гарч байгаа шинжилдээ азтай хэмээн бэлэгддэг. Энэ тоглоомыг хэдэн ч хүн тоглож болдог. Мөн морь уралдах дөрвөн шагаа орхиж аз хямран үздэг байна. Цагаан сарын өглөө мөр гаргах зүг чигээ мэдэж баяраараа унах морио барьж дэлхийн засч уйж хонох бөгөөд хот хайл гэрийнхээ өмнөх толгой дээрх овоогон засч бэлтгэн битүүний хоол шүүс бэлтгэх золгох ёсны талаар багчууд хүүхдүүдэн хэлж зааж мэдүүлдэг. Манай монголчууд 13 дугаар зууны үеэс эхэлж овоо дахиж овооноо мөргөж овооноос тэнгэрт цацал өргөдөг юм ёстой. Овоонд мөргөх гол ширжин бол мөнгө тэнгэр минь байнга дэвэж Христийн сав шим ертөнцөнд байнга амгалан бай гэдэг ийм ирэлттэй байдаг юм. Овоо 3 төрөл байдаг. Өндрийн овоо, өлийн овоо, өрхийн овоо гэж. Өндрийн овоо гэдэг нь дахин шүтлэгтэй өндөр уулын оройдор тавьсан төрийн тахилах шүтлэгтэй овоо хэлэх өгөөд өлийн овоо гэдэг нь овоон дор босгосон овоо байдаг. Энэ овоонд бол замын усууд аян замаа даатгадаг. Өрхийн овоо гэдэг нь энэ айл болгон өглөө эдээ удаан засаж цагаан сарын шинийн нэглээ өглөө хуучин оноо утж шинэ оноо утж хуучин оноо үдэж овоо гороолж арц хүжээ онготгож тэнгэр хангаадаа
Цууныхаа заслыг өргөдөг ийм ёстой юм аа. Энэ ёс үргэлжилсээр өнөө гэрлээ. Энэ ёс бол хойд үед уламжлагдчих ёстой. Монгол төмний нэг зан заншил юм аа. Энэ бол төрийн их баярын зан заншил гэж үзэж болно. Зочин гичнийг угтаж, олбог суудал бэлтгэж, тэднийг суулгах дараалал, морь унааг нь уяах шонг бэлтгэх ба айлдэрсэн зочин худаг зүүсэн бол буулгаж, ташуур болон ямар нэгэн зэр зэвсэггүй орох бөгөөд айлын бусхийг баруун хөлөөсөө эхлэн алхан орж, гарахдаа зүүн хөлөө эхлэн алхаж гардаг жаягтай. Зочиндоо заавал шин цай чамж өгөх ба цайныхаа дээжийг гэрийн эзэндээ хийж, дараа нь зочиндоо аяглахдаа үйлсийн бүрэн бүтэн байдлыг бэлэгдэн цай аяган дотроо нар зөв эргэж байхаар хийх ёстой. Цайнд цагаан тус өрөм хийж барихдаа халбгаар нь цайг нар зөв эргүүлэн хутхан өгч болдог бөгөөд заавал 2 гараараа барьж өгдөг. Солгоо гараар өгөх эмтэрхий аяганд цай хийж өгөхийг зээрэлдэг. Золголтыг эхлэхдээ настай хүнээс эхлэх боловч ивэлжилтэй 2 хүнээр золголтыг эхлүүлдэг. Дараа нь өндөр настан мөн төр нийгмийн зүтгэлт нүдтэй золгоно. Манай монголчууд наснаас ёс ах гэж ярьдаг нь төр нийгмийн зүтгэлтнийг хүндэтгэн золголт хийхийг хэлнэ. Золгохдоо хүндэтгэх ёстой хүн нь сууж байгаа бол золгогсод нь өвдөг сөхөн сууж золгодог. Сайхан шинтэй даа мөрөөчөнтэй торон бүхтэй төлөг сүйттэй борлон кэрсэнтэй сар шин сайхан шин одоо сайхан урж байна уу? Сайхан урж одоо таргал сайхан урж байна уу? Сайхан. Цагаан сараар хүүхэд багчууд өтгөс буурлуудад ирсэн ах トゥ зочиндоо бэлэг өгдөг заншилтай үгээр Монгол төмөн дэлхийд алдарсан орны нэг юм аа. Монголын хүндэтгэлийн нэг зүйл бол хадаг 13 дугаар зууны үеэс гарсан манай дэлгэрсэн гэх үгээд өөрөөр хэлбэл 16 дугаар зуунд Монгол бурхны шашин дэлгэрсэн үеэс дэлгэрсэн юм шиг байна. Уг нь жагар төвдийн орноос гаралтай юм ээ. Хадаг бол бэлгийн зүйл биш, хүндэтгэлийн зүйл. Ийм учраас хэн хүндэтгсэн хүндээ барьдаг ийм хүндэтгэлийн дээдийн дээд бол хадаг юм. За ингээ хадгийг Бурхны номонд зааснаар бол 5 одоо Америкт хэрэгэлдэг юм байна. 5 өнгийн хадгийг. За нэгдүгээрт нь цагаан хадгийг одоо Америкт альва юм одоо өвчин зовлонгоос саа дотроос гарах энэ бүхэнд бол цагаан хадгийг барьдаг. Тийм учраас цагаан хадаг ямар хадаг байна вэ гэхээр ийм хадаг байна. Эрдэм ном сурах багш одоо эрдэм сурахын тулд бол шар хадаг барьдаг байна. За энэ шар хадаг бол энэ байна. За ингээд энийг хинд одоо бид хадгийг хаа хамаагүй барьж байгаа хадаг илгэсэн. Тийм учраас зориултын журмаар нь хадаг барьж байвал энэ сайн. Хадгийг авсан хүн сая шиг миний баруун гараар зүүн гар дараа дохоод ихгүй өөрөлдөх юм хөдөн дээр нь дохчих эсвэл хэлсэн хүнд буцаагаад хөдөн дээр нь дохож хөндлөл үзүүлдэг юм ёс бий. За дараа нь хэрхэн тураах үйлсдэг гэж байна. 5 үйлсийн 3 дахь нь. За энэнд бол улаан хадаг болдог. За энэ улаан хадаг нь энэ байна. Гэдэг зүйлээ. За ингээд зүүн гар дараа шудараад итгэвэд ингээд угаачдаг. За дараа нь аливаа үйлийг бүтээх үйлсэд ногоон хадаг. Аливаа юм бүтээх юм хүн амтан дээдсээ ногоон хадаг байж байгаа нэ. Ногоон хадаг бол энэ байна. За аливаа хатуу үйлсэд хар хадаг байна. Хатуу амирлангуй. За ингээд ийм 5 өнгийн хадаг бол тус үрдээ ийм зориулттай байх нэ. Манай хоёр нь хар хадаг хатуу үйлсэд нэг барьдаг. Одоо барих сурах хэрэгтэй байгаамаа. За Дахь хадаг. За энэ бол дээр манай самбайч гэж нэрлэж байсан. Ийм богино хадаг байдаг. Одоо манайд ийм нэг ховор байгаа. Сая одоо бүр ном хүнээс сурж байж одоо хадаг авсан. Энэ Дахь хадгийг бол бүх хүн барьж золгож байна. Одоо манайх том хадаг барьсан том юм шиг сайхан шиг харагдаад байдаг. Тийм биш. Жинхэнэ барьж золгодог хадаг бол энэ Дахь хадаг. За золгохдоо энэ баруун ядам хуруугаа ингэж ороогоод унжиж байдаг. Одоо манайх шиг нэг том хадаг ингээд солиотлол бариад ингэж байдаг байх нь л дээ. Ийм Дахь хадаг, ийм богино хадаг байдаг. Уучнаа самбайч гэж нэрлэж байсан. Одоо энэ хадаг манай нэг ховордсон олдохгүй байгаа учраас өөр хадаг барьж байдаг байж магадгүй. Ер нь бол Дахь хадаг бол золголтын хадаг. Дээр доор бүх хүмүүс хамаатай. Аюул хадаг байна.
За энэ аюул шатыг бол ээж аавдаа багштай өргөн барьдаг юм хүндэтгэлийн хадаг байна. Соёмтой хадаг байна. За энэ төрийн алаа агш төрийн хүндэтгэл том хүмүүст одоо өгөх ёстой ийм хадаг. Нанж ванда хадаг гэж байдаг. За энэ бол Бурхны утгыг олсон хүний нүүр толгой бүтээдэг ийм хадаг байна. Энэ аман газар гооход энийг бас авчиж тавьж гойж авдаг. Үүнээс гадна манай бурядууд золгохлон тасам гэд одоо 20 см-ийн тийм илэг барьж золгож байсан. За энэ нь бол нүүдлийн анчны үеэс харалтай юм уу гэсэн ийм бодолтой байд юм би судалж үзэхэд за золгохдоо настай хүнд нь аль дүү настай нь очиж золгоно. Золгохдоо дүү настай хүний дохоогоо нь өргөж настай хүн нь гараа хаалгыг доош нь оруулж миний нас буян та чи аав гэсэн юм утгаараа золгож байгаамаа. Үеийнгийн хүн золголох чинь ихтэй нэмэгтэй гараа доош нь оруулж эмэгтэй хүн дохоонд ороосон тулж ингэж золгодог юм аа. Үеийнгийн эмэгтэй хүн золгох юм бол аль төрөж ургалсан. За хоёулаа зэрэг ургалсан бол аль төрөж хүү гаргасан. Аль төрөж хүү гаргасан одоо ахмад нь бол нөгөө эмэгтэй дүү нь дохооноос нөргөж золгодог юм аа. Золгол өөрөө хүндэтгэл юм. Тийм учраас золгож байгаа хүмүүст заавал нас буйнаа чаав миний нас буйныг хайрлаа аав чигээр нэг нь над хайрлаа гэж ингэж гойс ийм утгыг илэрхийлж золголт байгаа юм. Монгол түмэн 5 тансаг эдэгийн өв уламжлуулан нөрөх хөдөлмөр зүтгэлээр бий болгон амжиргаандаа хэрэглэсээр ирсэн. Эдээ бүрийг бэлтгэн хэрэглэх уруухан ёс тэгтэй байдаг. Энэхүү 5 тансаг эдээнд цагаан буюу сүүн эдээ, улаан буюу махан эдээ, ногоон буюу ургамлын эдээ, шар буюу тосон эдээ, хар буюу ус, аршаан, архин эдээ зэргийг нэрлэх бөгөөд үүнээс гадна олон зүйл өрөөс, загас, гахаш уу, байгалийн гаралтай сонгон, сармис, хүмүүл, мангэр болон олон төрлийн жимсийг ашигладаг байна. Монголын төр, засгийн тэргүүнүүд улс орныхон төлөө нийт ард түмэн гарч байгаа шинэ ондоон эрүүл мэнд сайн сайхан байхын тулд бурхан шашиндаан өөр өөрийн заслыг хийлгэж сэтгэлээ хариуцдаг заншилтай. Цагаан сарын цээрийн ёсонд цөөн өдрийн хичээнгүйллээс олон өдрийн жаргалан олж авахын тулд уйлах, хэрэлдэх, үс засуулах, бэлэг дэмбэрлгүй үг хэлэх, амтан алах, амийн хороох, эхнэр нөхөр хоёр хоорондоо золгох, уурлаж агсан согтуу тавих, айлаар хоноглох, үнс хог гадагш гаргах, шинийн долоонд айлд очиж золгох, эмтэрхий аяганд цай хийж өгөх гэх мэт юм аа. Ёс ёсны дээд эрдэнэ болсон төр түмний уламжлалт цагаан сарын ёс заншлаас хүндэт та нартаа төлөвлөлөө. Уламжлалт ёс соёлоо дээдлэх нь Монгол хүмүүрийн нэр төрийн хэрэг мөн билээ. Жаргал тэрсэн наран миний нутгаас манддаг юм. Жаахан шаргын төвөргөөн миний нутгаас сонсогддог юм. Хороо вэндийн эсгэрэн миний нутгаас ихшгэлдэг юм. Тохмын үнэртэй салхин миний нутгаас сэвэлцдэг юм. Миний найз өөдрөг биш. Зоригтой бай. Тэгэл яах вэ?
хүүтэйгээ уулзах гэж 10 жил хүлээлээ шүү дээ. Эцэг хүүхдэд тэр явчих чи хэн тоолоо? Миний өвлөд юм. Хойлоо юм ингэж байхаас нэг мөсөн суучгуулаас. Битээр удахгүй хурмаа хий. Солонгоо бойр. Танаас очдог чинь хайртай хүнээ мартах ёстой юм уу? Чи их хүн болсон хойно л энийг ойлгох. Ганцаарддаггүй гэж юу? Тэг бут цусничтэй хадаа явсан. Төрийн цагдаа бодлоош. Юу гэх? Оюуна. Охин үрээ гэсэн их хүний хувьд л гуйч. Монаран доор нутаг минь байдгийма тогороо шүүгэн алхамж явдгийма тогоос үгэн эч минь самара хамаагүй гүгэн хүлээж зүгийма зүудэн шаргал зүгтэн нутаг минь байдгийма зөрүүдхэн бага нас минь тэндэн үлдсийма сосгөр хөхөген эч минь үрээд зөндөө үлгээр ярьж өгсийма сосгөр хөхөген эч минь үрээд зөндөө үлгээр ярьж өгсийма мандах наран зүгтэн нутаг минь чи хүүтэн байх шүү. Хөрхий мунаадгаа минь таарч байгаа да. Бид нар
Дулаахан гэртээ байгаа болохоор наадганыхаа зовлонг мэдгүй л сууж байгаа. Ерөөсөө ингээ. За би чамд өөрийнхөө хувцснаас өмсүүлнэ. Одоо ч яста даарна гэж айхгүй боллоо доо. Тэгээд бас их дог харагдаж байна шүү. Надтай адилхан юм шиг. Ястай гоё боллоо. За одоо явж байгаагасаа жаахан мөчөр түгээд ирье. Баяртай. Сүүшээ. Чи өвсгнийг дуудаад ирээч. Гуруулаа хамтдаа сайхан сууж цайгаа ууцгаая. За юу. За догоо. Үгүй юу. Хин чин өвсгөн зогсоод байна уу да? Чима. Тэгсэн мөртлөө заснаагаа. Яагаад юм болчихвоо? Энэ наадгаалаа өөрөө хувцаа олж өсөөгөө тэгээ. Түрүүн өвсгөн орж гарч гүгээд байсан. Тэгэхээр өвсгөл надаагаа гойсон байж таах нь. Хогж гоё болсон байх шүү. Гэхдээ биш л байна да. Арай илүү л гоогоо харагдуулж болно шүү дээ. За эц. Одоо явж өвсгнийг хайж олъё дөө. Өвсгөө. Өвсгөө найз минь. Ямар их цас ороо вэ? Атаахан шүрдэ цэвэрлчихье. Ингээд. Энд чинь хин бэ? Сүүлхэн үү? Биш л дээ. Гэхдээ сүүлхэнтэй яасан адилхан юм бэ? Яагаад сүүлхэн шиг болчихвоо? Байц. Энэ сүүлхэн айчуу. Сүүлхэн. Ингээд татчих. Ой. За. Одоо л ойлголоо. Манай хоёр найз наадгаага даан гэж зөндөө дулаалж илтэй. За яах вэ? Тэгвэл дааруулахын тулд би ч гэсэн бас хувцлаа. За миний нөгөө дээл хаана вэ? Тий, энэ. Энийг өмсөлнэ.
манай наадгаа атаач даахгүй болсон да. Тийм ээ? Тийм байна. Хөөрхөн байна. Бас дулаахан. Тийм ээ. Бас дулаахан. Үндгүй. Чи энэ хуцаа тайлчих тийх үү? Манай наадгаа халуусан шүү дээ. Тийм ээ? Яг зөв. Тайлж яах юм бэ? Таарчна. Яах юм бэ? Чи яасан зүрөөд юм те? Тайлцгал та. Миний өмсүүлсэн хувцастай байхад таарахгүй штэ. Наад хувцас тайлцгал та. Миний өмсүүлсэн хувцас байхад наадгаа минь бас таарахгүй штэ. Өндөхөө. Тэгэлдээ. Таарна. Таарч яасан хаач юм бэ? Энд чинь ургалж гадаа зогсож байгаа юм чинь таарахгүй яах юм бэ? Бид нар ч яах вэ? Гэртээ ороод галаад үлээд л суучих. Харин хөөрхий наадгаа минь гарцаагүй таарна. Тэгвэл наадгаагаа гэртээ оруулаад тавьчихъя. Хувцас хунаар өмсөхгүй, таарахгүй, амар хали тэгээ. Хүүшээ. Ерөн тэгээ. Чи ямар мартамгай юм бэ? Дулаахан гэртээ цас оруулж болохгүй гэж мэдэж байгаа үстэй. Хайлчих штэ. Тэгвэл наад хувцнуудаа тайлцгаа. Миний хувцастай байхад таарахгүй. Би л хамгийн түрүүнд дааруулахгүй гэж хувцас өмсөхийг санаачилсан шүү дээ. Зүйтэй. Сайн байна. Шаршууга та сайн байна уу? Хашгууд та хүрээд ирв үү? Шаршууга. Наадгаа та хувцас өмсөх нь зөв буруу юу? Наадгаа минь даарахгүй шүү дээ. Тийм ээ шаршууга. Даарахгүй. Та нар яагаад даарна гэж бодоо вэ? Үгүй бич даарна байх гэж бодоод л би наадгаагаа надтай адилхан байгаасаа гэж бодоод л би ч гэсэн надтай адилхан байгаасаа гэж зөндөө бодсон шүү. Өвлийн наадгаа чинь өвөлдөө л амьдардаг юм шүү дээ. Хавар болохоор хайлаад л алга болно. Тийм болохоор наадгаа даарна гэж байхгүй. Харин та нар наадгаагаа гойж байна гэд хамаг хувцас өмсүүлчихвэл наадгаа чинь наадгаа биш мануухаа болчихно шүү дээ. Тийм болохоор цасан наадгаа бол наадгаа хэрэгэл байвал гоё шүү дээ. Ойлгов уу? Ойлголоо. Засгийн газрын 2001 оны 71-р тогтоолоор гадаадын эргэн харьяатын асуудал эрхлэх алба байгуулагдсанаар Монгол улсад байнга оршин суугч цагаач харьяалал иргэдийн бүртгэл хяналтыг төвлөрүүлэн хариуцах бие даасан статустай байгууллага бий болох үндэс суурь тавигдсан юм. Засгийн газрын 2008 оны 64-р тогтоолоор засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг гадаадын эргэн харьяатын асуудал эрхлэх газар болон өргөжөв. Хэлийн бомбын тухай хууль 2014 оны 4-р сарын 1-ний өдрөөс хэрэгжиж эхэлсэнтэй холбогдуулан хэл хамгаалах ерхий газрын хэлийн шалган нэвтрүүлэгчийг үүргийг гадаадын эргэн харьяатын асуудал эрхлэх газартай нэгтгэн эргэний харьяалал шилж төлөвлөгөөний ерхий газар болгон өөрчлөн зохион байгуулжээ. Улмаар засгийн газрын 2016 оны 7-р сарын 27-ны өдрийн 4-р тогтоолоор хууль зүйн дотоод хэргийн яамны харьяа засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг гадаадын эргэн харьяатын газрыг шинжилэн байгууллаа.
2016 оны 12 дугаар сарын 28-ны өдөр улсын хурлаар Монгол улсын хэлийн тухай хуулийг шинжилэн баталснаар гадаадын иргэн харьяатын газрын Монгол улсын хэлээр зорчигч тээврийн хэрэгслийг шалган нэвтрүүлэгчийг үүрэг хэл хамгаалах байгууллагад шилжсэнтэй холбогдуулан гадаадын иргэн харьяатын газрын үйл ажиллагааны стратеги зохион байгуулалтын бүтэц орон тоог хууль зүйн дотоод иргэн сайтын тушаалаар шинжилэн баталлаа. Хүний эрхийг дээдэлсэн нэгэн зорилготой хамт олон таны өмнө гадаадын иргэний эрх зүйн байдлын тухай, харьяатын тухай хууль болон бусад холбогдох хууль тогтоомжийн хүрээнд Монгол улсад зорчих төр эрхч, албан болон хувийн хэрэгээр оршин суух гадаадын иргэнд визийн зөвшөөрөл, оршин суух зөвшөөрөл олгох, хугацааг сунгах, хувийн урилга олгох, гадаадын иргэнийг цахим үнэмлэгжүүлэх. Монгол улсаас гадаад улсад суугаад дипломат төлөөлөгчийн болон консулын газарт мэргэжил, арга зүйн туслалцаа үзүүлэх. Иргэний харьяалал, цагаачлал, гадаадын гэр бүлд Монгол улсын харьяат хүүхэд үржлүүлэх, олон улсын болон гадаадын төрийн бас байгууллагын салбар, төлөөлөгчийн газартай холбоотой асуудлыг шийдвэрлэх. Гадаадын иргэдийн хяналт визийн зөвшөөрлийн болон улсын хэл нэвтэрсэн зорчигч тээврийн хэрэгслийн бүртгэлийн мэдээллийн нэгдсэн сан байгуулах, хөтлөх. Холбогдох хууль тогтоомжийн хэрэгжилтэнд хяналт тавих, илэрсэн зөрчлийг шийдвэрлэх үүргийг хэрэгжүүлж байна. Манай байгууллага хүний эрх эрхчлөө, үндэсний эрх ашгийг дээдэлж, олон улсын жишигт хүрсэн нээлттэй, хариуцлагатай үйл ажиллагаа явуулахыг эрхэм зорилгоо болгон ажиллаж байна. The Gobi Desert in southern Mongolia is one of the most captivating places to travel in Central Asia. About 60% of travelers to Mongolia visit the Gobi and find that it is the highlight of their trip. Mongolians say that there are 33 Gobis in the south of the country, and the Great Gobi became government-protected area in 1976 and was included in the World Network of Biosphere Reserves in 1990 as one of the largest in the world. It's possible to introduce only in Mongolian Gobi has a special flora and fauna. The Gobi is a home to endangered animals like the snow leopard, Gobi bear, and wild camel. In the 1920s, an expedition led by Roy Chapman Andrews of the American Museum of Natural History discovered the first ever found nest of fossilized dinosaur eggs. This famous discovery of oviraptor eggs changed scientific thinking about dinosaurs. It also brought attention to the paleontological riches of the Gobi Desert, where there have been countless great discoveries. In ancient times, the Gobi was at the bottom of the sea. Domestic and international paleontological expeditions have discovered not only dinosaur bones, but also petrified wood, buffalo, camel, and the bird's eggs from 30 million years ago. There are also rich archaeological remains in the Gobi, like ancient stone man monuments, petroglyphs, Bronze Age, and Iron Era weapons, city ruins, and tombs. Bactrian camels are the most important animals in the Gobi and have enabled people to live in the deserts for thousands of years.
Altai Mountains are one of the Central Asian highest mountains and is one of the birthplaces of nomadic civilization. The majestic Altai Mountains are surrounded by steppe and taiga, with summits towering at 4,000 meters high. Rivers and lakes with Mongolian grayling abound in this region, making it a great place for fishing. In recent times, birds spend the winter alongside the Chonharek River, Harus Lake, and Hirgus Lake. For sacred falcons, young falcons born in that year immigrates, but sacred falcons that are adult and able to catch his foods stay here in winter times. There's also numerous archaeological sites to visit that serve as a reminder to the long history of nomadic settlement in the Altai Mountains. The Altai are rich in wildlife. The elusive Argali sheep and snow leopards traverse the rocky slopes of the Altai around Tavunbok and Tsamgar mountains. In the Altai Mountains, travelers can discover pristine wildlife and become acquainted with the many ethnic groups that have lived in the area for centuries. Because of the close proximity to Kazakhstan, there is a large Kazakh population who practice the ancient tradition of hunting with golden eagles. Kazakh men find young eagle chicks and nurture them to become hunting companions. One of the biggest events in Mongolia is the Eagle Hunting Festival in Bayangulgi, Mongolia's westernmost province. It is organized every year to bring Kazakh people together to celebrate their eagle hunting tradition and gives tourists an opportunity to learn about eagle hunting and Kazakh culture and music. Harus Lake, which is located in the valley of the Altai Mountain, exists in the lowland of the Great Mountains of Mongolia. Although the lowlands of the Great Mountains are the biggest watery and marshy region of Mongolia, it is surrounded by dry desert steppe. Due to the reason that the biggest lakes are located in here is remnant of ancient water pool. Petrified remnants of ancient animals are greatly found from accumulated sphere of riverbank. The Great Mountains lowland builds up a peculiar environment coupling with lakes.
rivers, meadow, marsh, complex, and sandy landshafts. In the front side of the Harus Lake, there is the great sub-zero mountain of Altai, and on behind it, there is a semi-desert of lowland of great mountains and great lakes existed in its depth. This lake is the main passage point for the migration of birds in the spring and autumn, and is the paradise for many kinds of birds. The largest peak in Mongolia, Tavunbogd, is located in the Altai Mountains. Tavunbogd, which towers at 4,374 meters, is a popular place for adventure travelers interested in mountaineering. Climbing trips are recommended from July to September when there are low winds and more suitable weather conditions. Genghis Khan was born in this beautiful country that is filled with steppe, forests, mountains, and rivers. Tourists who wish to see the history and legend of Genghis Khan, who invaded and commanded half of the world, can start their journey from the Khinty province, the northeastern Mongolian steppe region of Mongolia. The mountain of Khankinti, Dilumboltag, and its near territories are closely related with the life and history of Great Khan. From the beginning of the 20th century, the study of Genghis was accelerated. However, monuments and celebrations were built and organized for his honor. Due to the fact that he was not suitable with socialist concept, it was prohibited. Consequently, Mongolian communists criticized Genghis and conducted manipulations that lead people to hate him. But as Mongolia became a democratic country, Genghis Khan became back as the proud leader of Mongolians. The native country of Genghis Khan was a secret for a long period of history, and in some way, it was a traditional secret. It is said that Genghis Khan was buried in a very secret tomb in a certain part of the sacred and wild territory. To this day, international teams are still studying and searching its ancient secrets. Legend became alive again. Nowadays, many tourists visit to see the historical country of Genghis Khan.
In this country, Genghis Khan was born, first walked, and spent his childhood playing on the ice of Onang River and playing with arrows. Starting from this land, he united the divided nomadic tribes of Mongolia and led half of the world, which makes this place such a strong part of the world's history. Today, nationalism of Mongolians is prospering, and it could be said that the symbol of our country's freedom is the history and the way of Genghis Khan. The birthday of Genghis Khan is celebrated annually, and in some years, the government performs rituals in sacred mountains which you prayed for. After studying the effect of Genghis Khan's invasion, some European countries nominated him as the man of the millennium, which is pleasing news for Mongolians. For Mongolians, Genghis Khan was a great leader and the man of the millennium. Nomad's territory was the center of the great empire of one era. Бид үгээр нэвтрүүлгээ өндөрлөж байна. Алсад суугаа та бүхний ажил үйлс, амьдрал ахуй үргэлж өөдрөг өнгөтэй байгээ. Дэлхийн дайдад цацагдсан атга шагаа шиг садамэн Дэнсэлсэн түүхийн ганцгнаас гэгдэж хоцорсон олон мэн Гимшилт буурал цадгаа зэрэглээ гэж бодороо Гидсэн дэотсэн унах шиг Монгол тэгээд ирээд Хорвогийн удамд шидэгдсэн цагаан цүү шиг садамэн Хосгүй түүхийн имэлэс гэлдэж үлдсэн түмэн Нүдмэст буурал шаштраа Үнэн гэж итгээрэй Нут хаяарсан хүлэг шиг Монголоо тэгээд ирээрэй Эртний наран чордогч эргээд манддаг энэ орчлонц Хүүгээр бариа тогтraa гүрэн монголчин сайн мэднэ Гимшилт буурал цадгаа зэрэглээ гэж итгээрэй Гидсэн дэотсэн унах шиг Монголоо тэгээд ирээрэй Замбуулийн хорвоо цацагдсан сүний тусал шиг түмэмээ Заяа тавилангийн хөсгнөөс суурч хоцорсон олон мэн Огшин хүрэл өдрүүдийг домог гэж итгээрэй Тэнгэрэн сансан шонхор шиг Монгол ондуулээд ирээрэй Алтан задун салсунч эргэж
нийлдэг энэ хорвоо алга бэлгээ дугтаа ахын дүүс чин сайн мэднэ нулимист бол шаштран үнэн гэж итгэрэ нутхаяас хүлэгших Монголоо тэгээд ирээ Эртний наран чарагдаж ирээд манддаг энэ орчлон Гүвэ баяр дугтаа гүрэн монголчин сайн мэднэ Гиншилт буруу цадигаа Цэрэгнэ гэж бодороо Гитсэнд явсан унах шиг Монголоо тэгээд ирээ Гитсэнд явсан унах шиг Монголоо тэгээд ирээ Айрган сүгнөө дугтаа Амин монголчин мэднэм зээ